Оройн дулаан цаг айлчлан ирж амралт зугаалгын цаг эхлэж байгаатай холбогдуулан гэр бүл, найз нөхөд хамт олноороо 5 дахьтай цагийг зугаатай өнгөрүүлэх амралтын газар хайж байгаа хүн бүрт Мойлтыг хүрэхрээ амралтын газрыг санал болгож байна. Мойлтыг хүрэхрээ амралтын газар нь Улаанбаатар хотоос 40 км зайд Тэрэлжийн гүүрний зүүн эрэг дээр гүүр гарахгүй баруун эргээд голын эрэг дээр модон дундаа байрладаг ба нэг дор 300 хүртэлх хүн хүлээн авах хүлээн авалтын заалтай, сагсны талбай, волейболын талбай, ширээний теннис, караокетэй, хосоороо болон 12-оос 19 хүн хамтдаа орох боломжтой хауснуудаа захиалга авч байна. Өрөөний сонголтын хувьд дурдахад хосоороо гэр бүлийн гишүүдээрээ мөн найз нөхдөөрөө анги хамт олноороо цөөхөлөө болон олуулаа орох боломжтой маш олон сонголт бий. Тухайлбал нэг өргөн ортой, хоёр өрөөтэй, зочны өрөөтэй, дотроо мини гал тогоо 0-той, туул голын эрэг дагуу модон дундаа байшин гэх мэт олон сонголтууд байна. Мөн 30-аас 50 хүн хүртэлх хүний хүчин чадалтай хүлээн авалтын жижиг заал, 20-оос 40 хүртэлх хүн хүлээн авах хурлын заалтай хүлээн авалт хийх боломжтой өрөө, 15 хүртэлх хүний караоке өрөөнүүдтэй гэдгээрээ бусад амралтын газруудаас давуу талтай. Байгалийн сайханд цэвэр агаарт гэр бүлээрээ анги хамт олноороо хонхны баяр, төгсөлтийн ойн баяр, насны найр, төрсөн өдөр, байгууллагын зугаалга хэзээ ч мартагдахааргүй дурсамж дүүрэн өнгөрүүлэхийг хүсвэл манайхыг зориорой. Амт чанартай хоолтой, цэвэрхэн туглаг аюулгүй орчинтой, цөөхөлөө болон олуулаа нэг дор байрлах боломжтой, байшин хаусны олон сонголттой, тоглож наадах бүх хэрэгцээг нэг дор бий болгосон, олон жил үйл ажиллагаа явуулсан туршлагатай хамт олонны найрсаг үйлчилгээ нь бидний нэрийн хуудас юм. Захиалга болон дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 67 66 тэгтэг. Хаяг Улаанбаатар хотоос 40 км зайд Тэрэлжийн гүүрний зүүн эрэг дээр гүүр гарахгүй баруун эргээд голын эрэг дээр модон дундаа байрлаж байна.